22 дугаар хэсэг. Халуунагийн нойр шүнжнгөө хөрсөнгөө. Анха Энри хоёрч мөн ялгаагүй түүнийг их мөнгөтэй болсныг тэмдэглэж үүр цайтал наргэж хонлоо. Халууна өглөө эрт ажилдаа явхаар Анхагийн хаас гарч машины зогсоол хүртэл хэсэгтээ алхлаа. Налгар намрын үлрэл дуусаж, хүйтэн жиндүү өвлийн үлрэл хэдийн ихэлсэн болохоор уур манан савсуулсан сэвэл зүр салих хамар хацрыг нь хайрч цаанаал жиндүүхэн байна. Иллинойс мужи орчмын цагаагаар Монгол оронтой маань тун төстө хаяа хаяахан нэвсийтэл засварж тачхинсан хүйтэн өдрүүд үргэлжилдэгч цэвэр тунгалаг агаар нь нутагтай нь ижилхэн сэтгэл тайрхан. Халууна одоо мөнгөтэй хүмүүсийн тоонд орсон. Түүнд бодож төлөвлөх юм их бий. Юун түрүүнд өөрийн гэсэн сайхан тогтохтой орд гарч таглах. Тэгээд хүүгээ өөр дээр авч ихэнх хайр инэрлэр дутаахгүй үсгэх. Өөртөө таарсан боломжийн бизнес эрхлэх. Мөн мөрөөдлөө биелүүлэхийн тулд загварын юм уу? Телевиз киноны чиглэлээр сурч мэрэгжил боловсрлоо дээшлүүлэх гээд түүний толгойд тоо томшгүй олон бодлууд хөвөрсөөр. Мөнгөгүй байна гэдэг дутагдах гачигдахын шаналгаатайч мөнгөтэй байх нь түүнээс дутхааргүй бодож төлөвлөх, санаж сэтгэх, хийж бүтээх гээд олон ачааллыг хөндөнгөх нь бий. Нүүр дүүрэн инээмсэгэл тодруулсан аз жаргалтай хүн ажилдаа ирэхэд байнга л юм бодсон байдалтай сэтгэл дундуур байгаа нь илт харагддаг түүнийг ирч хүчээр дүүрэн байгааг анзаарсан захирал нь түүн рүү гайхаж сониучрахсан өнгөөр хараад ямар нэгэн гинтийн зүйл тохиолдоё юу? Эсвэл хүүчин Монголоос ирэх гэж байгаа юм уу? Өнөөдөр дотроосоо гэрэлтэл нэг л ерөөсөн харагдаад байх чинь гэхэд халууна. Өчигдөр би тийм их мөнгө суглаагаар хоцсон гэдгээ хэлэхгүй яах вэ? Ингээч дотроо хэсэг бодсноо дуугүйхэн нэмсэглэж. Ер нь отоохондоо чимээгүй байсан нь дээр баха. Ядаж мөнгө нь эхлээд дансанд минь ороо. Тэгэхэр нь хэлсэн дээр бах гэж шийдээд түүн рүү харж нэмсэглэнгээ. Тийм ээ. Надад гинтийн сайхан зүйл тохиолдсон. Танд удахгүй тэр сайхан мэдээгээ дуулгах нь. Уучлаарай. Одоохондоо арай хилч болохгүй ингээд хариулахал. За тийм бол яах вэ? Ажилдаа орно уу? Үйлчлүүлэгчд чамаа хүлээгээд байна гэж хэлэхэд нь тэрээр үүдэнд түүний хүлээц суулсан ганц хоёр хүмүүсийг дагуулад гоо сайхны өрөө рүүгээ явж орлоо. Хүмүүсийн нүур хүзүүн дэллэг хийх хөл гарын хумсыг нь засаж янзлах гээд ажил араараасаа ундарч байсан ч тэрээр завж хөлөөл гарвал элдвийг удаж тунгаан төлөвлөж байлаа. Өчигдөр орой хэд сэтгэлийн хөөрөлдөө автаад гэрлүүгээ аав ээж дүү нартайгаа чиерч баяртай мэдээгээ дуулгаж амжаагүй. Оройхон хэрд гэртэй хараад тэд нартайгаа тухтайхан ярихаар шийдэж байлаа. Бас тэмүүлэнд хамгийн түрүүнд хэлэхээр яаран догтлож байсан. Ажил тарах яагаач үгүй. Цаг нэлээн эрт байсан ч түүнд ажил хийх сонирхол нэг л төрж өгөхгүй. Ур шүнэн нойргүй хонсон доож тэрв бие нэг л тавруу байлаа. Тэрээр захиралтай хандан өчигдөр найзуудтайгаа нэлээн орой болтол суучихсан юм аа. Толгой чахаа өвдөд би ивгүрэхэд байна. Өнөөдөр эрт явж болох уу? Гэж асуухад захирал эмэгтэй дотроо жаахан дургүй байсан ч түүний нэг л сонин байдалтай өдрийг өнгөрөөж байгааг ажигласан учир эртхэн явахыг зөвшөөрлөө. Халууна замаараа дэлгүүр орж хөнгөн зууш уух дуртай вайна аваад гэрт ирлээ. Орой болгон харанхуй том байшинд ганцаараа ирэх нь түүнд уйтгартай хэцүү байдаг болохоор хаяа ингэж сэтгэлээ засахын тулд ганц хоёр шил вайн уун элдвийг бодож суудаг байлаа. Тэр тусмаа тэмүүлэнгийн байсан өрөөнд орох хүүгээ саяхан энэ тоглон гүйж явсныг төсөөлөн бодож санахаар сэтгэл нь даагтхын аргагүй хүндүрлдэг байсан.
өнөөдөр ч гэсэн тэрээр вайн ууж, хэсэг сууж байгаад унтахаар шийдлээ. Гэхдээ өмнөх шигээ хэцүү бүхний талаар биш. Сайн сайхан ирээдүйн тухай төсөөлөн бодно гэхээр сайхан байлаа. Усанд ороод бэлдсэн жаах юмаа идэж аваад дүүтэйгээ уцаар ярихаар холбогдлоо. Болгон ашгүй завтаа байгаа бололтой олон дуудуулсангүй шууд л уцаа авлаа. Сайн уу? Миний төс сайн сайхан юу энэ? Гэж ихэл цаваа дуугаар асуухад болгон ганцаараа хүний нутаг зовж байгаа гэж мэн сүүлийн үед ярих болгондоо дуу муутай байсан болохоор ийм сэргэлэн байгаад нь баярлаж. Өө надаар тайван да. Танир сайн сайхан юу вэ? Би энэ сайн уу? Би маш сайн байгаа. Бас чамд дуулгах сайхан мэдээтэй. Аав ээж хоёрлоо шууд залгах гиснээ. Эхлээд чамтай ярьсан дээр гэж бодлоо. Тэд нартай ярихаар учирлыг асуугаад би юу гэж хэлэхээ мэдэхгүй хэцүү юм. Ямар ч байсан дүүтэйгээ ярьчихаад аав ээж хоёртойгоо ярьнаа. Тэдний маань би энэ сайн бидтэй. Ахаар сонь сах юу вэ? Ойр дуулзаа юу? Аав ээж чинь би сайн байгаа. Саяхан хэд хоногийн өмнө аймгийн төв рүү ахын дэрэд буцсан гэсэн. Ах яах вэ? Байдгаараа л хаяа бас зүгээргүй. Архиа уучдаг юм шиг юм л. Та ямар мэдхгүй штэ. Аав ээж хоёр таныг асуугаад л байсан. Учирлыг энд тэмүүлэн ах дээр байгаа гэж таныг битгий хэлээрэй гэсэн болохоор тэдэнд хэлээгүй. Маань ч тантай хамтдаа байгаа л гэж удаж байгаа. За тэгээд таны сонь сайхан юу вэ да? Их л баяр жаргалтай дуугарч явахыг бодоход сайхан мэдээ сонсгох нь. Их ч суглаанаас маш их мөнгө очсон. Ерөнхийдөө би баян болсон. Ирэх 7 хоног гэхэд зөндөө мөнгөтэй болно химэн уцсны цаанаас догдолч хөөрсөн сэтгэлээр бараг хашгирах шахам хэлэхэд болгон буруу дуулсан болов уу гэж хэсэг эргэлдсэнэ. Догдолч хөөрсөн сэтгэлийг анзаарч. Гү яасан гинэ? Гү та дахин хэлдэ. Гү би таны хэлснийг ч сайн ойлгосонгүй гэвэл би суглаанаас их мөнгө хоцсон. Маш их мөнгө. Энд телевизийн ямар нэг шоу цингэнүүдээс хүмүүс сая саяар нь доллар хожиж байдаг юм. Гэхдээ суглаанаас хоцдог гэж өөр төсөөлж байсангүй. Гэтэл болдго юм байна. Тэгээд бүр надад аз таарлаа. Их чигээ ийм их аз жаргалтай байгааг бараг л ойрт сонсоогүй хараагүй болгонд нэг л сонин гайхаж эргэлдсэн мэдрэмж төрж. Хүний юм уу та? Тэгээ хэдэн төгрөг оцсон юм бэ? Химэн дахин л олон асуухад хариунаа. 60 сая доллар. Бүр 60 саягэ боддоо. Үүнийг сонссон булган гинт толгоороо ямар нэг юмар дэлсэд авчих шиг санагдан гайхан зочиж. Гү яана их чимэн. Төхөний газар янз бүрийн юм бодож, элдвийн зовлон үдсээр байгаад хараа дими юм ярьж болж, дими юм ярьдаг болж байгаа юм шүү дээ. Химэн гайхснаа нэг л ихтгэл муутай санаа зовсон өнгөөр ер нь та зүгээр үү? Юу олон сая доллар энэ төргээд гинт юу яриад байгаа юм бэ та? Наана ер нь хэцүү байгаа бол та нутагтаа ирсэн дээр юм шүү. Эндээ бид болч л байсан. Цаашид болч л таараа штэ. Үгүй дээ. Чи намайг тоглоод байна гэж бодоод байгаа юм уу? Би өмнөөсөө яриад байд. Анхаа ихчүүд хоёр өчигдөр гадуур нилээд явсан юм. Тэгээд хүмүүсник суглаан дээр учиргүй шаваад байхаар нь хүүгийнхээ нэрийг бодож байгаад нэг ширхэг суглаа худалдаа авчихсан юм. Гэтэл өөрөө телевизээр тохирол таарад би супер азтан болчихлоо. Энд ямар олон нийтийн телевизээр хүнийг хөлөгтөөл гэж тааштай. Ирэх 7 хоногт би нэвтрүүлгийн студид очно. Мөнгө баан тэгээд дансанд орж ирэх байх. Баярсанда өдөржин догдлож хөөгээд тэр сэтгэлээ чамтай хаваалцах гээд байхад өөдөөс итгэхгүй юм хэмээн гомдсон байдалтай хэлэхэд сая л ихчигээ үнэн яриад байгааг ойлгосон болгон уцсны цаанаас нэрээ гэж юу? Гү ямар хой юм бэ? Химэн гинц их авсан мэт хизээ хойно баярлаж хөөрн дугаалтлаа. Гү ямар азтай юм бэ? Гү та тэгвэл мөнгө аваад шууд наашлал нэгтдээ. Бүүр дотор хачин болчихлоо. Хурдан ирээрээ. Химэн доороо дэвцгэн хөөрөлт хөөрцгөлхөд халуунаа. Тэгээд харин ихчлэн нь бодох юм. Толготой өснөөс их болчихлоо. Бодчих л байгаа шийдэн дэ гэж цаанаа жаргалтай
тас тас инээж байх нь сонсогдлоо. Та хурдан аав ээж рүү залгаа. Бас ахад ч гэсэн энэ сайхан мэдээгээ дуулгахгүй юу гэснээ. Гэхдээ ингээд ахад жаахан байж байгаад хэлсэн дээр баха. Айгүй бол учрыг нь сайн ойлгохгүй таныг өнөө маргаашгүй мөнгө явуул гээд уцтаад амраахгүй гэж мэднэ. Харин тэмүүл ахад хэлсэн үү? Ер нь би аав ээжд хэлчихв химэн байж ядсан байдалтай бүгдийг нэг амсгахаар дурж гнуулаад ямарч байсан ихчлээ баяр хүргэе химэн догтолж байлаа. Гэхдээ миний ихч үнхээр хацтай. Ер нь наад руугаа явсан нь зөв байж шүү химэн өнгөрч хөөрсөндөө амдаа орсон болгоныг хэлж байлаа. Ихч нь яг одоогоор мөнгө аваагүй гэж нөх олон хүн зарлаад хэрэггүй гэж бодож байгаа. Аав ээжд ч гэсэн мөнгө авч байгаад хэлий гэж шийдээд л байна. За их чинь ингэсгээд амарлаа. Маргаашнаас эргээд толбогдъё гэхэд болхон. За. Таа ч гэсэн сайхан амраарай. Баяртай гэж утсаа салглаа. Халиуна ийхүү өдөрчөн хөөрсөн сэтгэлээ дүүтэйгээ ярьж жаахан дарж аваад тайвширлаа. Тэрээр вайнасаа уунга бүдэн дээрээ тоглонсов. Уг нь энэ сайхан мэдээг хамгийн түрүүнд аав ээжтэй дуулгах байсан ч тэгсэнгүй. Эд амьдралын гараагаа эхлэх залуу сайхан насандаа алдаж онож яваа түүнийг эхнэр хүүхдтэй хүнээс хүүхдтэй болсонд нь бүгд л дургуцж байлаа. Тэгээд бас болоогүй. Нэлх хүүхдтэй тэмрээд хэнийг ч танихгүй газар орнолоо дур мэдэн яваад өгсөн аав ээж нь тийм ч таатай байгаагүй. Хитрхий дураараа өөрийнхөө зүтгэдэг охиноо тэд зэмлэн гээдч энэ холоосоо та яах вэ? Дэмил араасан сэтгэлэн чилээж ирүүл саруулал байгаасаа химэн чих тавин суудаг байлаа. Саяхан халуунаг холбоо барихад аавн зээхүүгээ ямар шуухан байгааг хамгийн түрүүнд асуусан. Халууна аавынхан асуултанд баахан төгдөрч байгаад хүүмэн сайн зөндөө том болж байгаа. Би ажилтай болохоор цэцэрлэгт яваад орой хүүгээ авдаг юм гэж улаан цай хотлоо эхэллээ. Хүүг Монголдоо очижчихсан айлд байгаа гэх юм бол аав ээч нь гомдооч жохом юу болохыг төсөөлөхөд ч бэрх байлаа. Тэгээд өнөөдөр бас тэдэн лүү залгаад их мөнгөний сураг дуулгах юм бол хөгшин настай хүмүүс сайнаасаа мөөгн төрүүлж болон сэтгэл санаа нь хямрхын нэмэр химэн бодож ээж аврууга ярха түр хойшлуулсан тэр байв. Харин энэ үед Монголд Тэмүүлэн ихнэр хүүхдүүдтэйгээ гэртэй байлаа. Шинэ барилгын ажил эхэлсэн тул ажил ихтэй гэрийн бараа ховрхон харж байгаач өнөөдөр хүүхдүүдтэйгээ эрхлэн тоглож хичээл номыг нь хийлгэхээр шийдэн эртхэн ирсэн нь энэ. Огт наавын эцгүүд сүрхий бие даад сурсан тул бүгд л Тэмүүлэн заасан загаагүй өрөө өрөөндөө гэрийн даалгавраа хичээнгүүлэн хийж суулаа. Харин учрал түүнийг гэртэ ирсэн даруйханд гар утсыг нь шүүрэн авдаг ажилтай болов. Гурвахан наст өнгөж хүрэх гэж байгаа жаахан хүүхэд ихэд хин заагаад өгчихсэн гэмээр утасны хаанаас ч ямар тоглоом гаргах яаж дарахаа сайн мэддэг болжээ. Тэмүүлэн орой хоолоон идчихээд охтийнхоо өрөөгөөр орчиж даалгаврыг нь шалгаж тэднийхээ үнсэн эртхэн амраарай гэж хэлчихээд учрыг хажуудаа хөвтүүлэн баахан хэрхлүүллээ. Хамтдаа гар утсан дотор суулгасан тоглоомнуудаас тоглож хэсэг хөвчлөлт өдөржин цэцэрлэгийн хүүхдүүдтэй тоглож ядарсан хүүн Тэмүүлэнтэй тоглож хөвцсний төдөөдөлгүй унтаад болов. Төвний нүцгэн гидсэн дээр зөөлхөн өхөөрдөм хөлөө тавиад гараа хоёр тийш алдлан яаж тоглож байсан яг л тэр янзаараа унтаад өгсөн түүнийг хараад Тэмүүлэнгийн хайр нь хурч зулайг нь өнөрлөн хөвдөж байлаа. Нөгөөрөөс жаргал орж ирээд учирлыг унтсан байхыг хараад түүнийг дэврэн авч хүүхдийн орон дээр хөвтүүлээд нөхрийнхөө хажуугаар орлоо. Хэсэг хөвтсөн боловч нойр нь хөрсөнгүй. Хэдийгээр тэр хоёр нэг оронд унтаж байгаач
Иремийн жаргал идлээгүй бараг сар гарan болж байгааг хин хин сайн мэдэж байна. Орондоо орох болгондоо л Тэмүүлэн маш их ядарснаа гайхан ёс юм шиг жаргалын духан дээр үнэрлчгээд буруу хараад унтаад өгдөг байлаа. Нохрийнхон сэтгэлийг татаж чадахгүй байгаадаа нилээд үхэмцэн жаргал. Өнөөдөр түүнийг эртхэн нэрсэнд баярлан чамшгүй бэлтгэлтэйгээр орондоо орсон нь энэ байв. Тэрээр гадагшаа найздаа захиж авчруулсан дотроосоо нэвтгэрэлтэн харагддаг ягаан өнгийн дотор хувц саамсуч зөөлхөн мөртлөө цаанаал тансаг үнэртэй брендийн сүрчгэнээс үл ялгүй түрхчээ. Жаргал буруу харан хевдэх Тэмүүлэнгийн хүзүүнээс эхлээд нуруу тэгээд доошлон бүхий л биеэр нь зөөлхөн унсаж эхлэв. Эхнэрийгээ ямар их хүсн дачаадж байгааг амьсгалынхын чимээ зүрхнийхэн цохолтоор мэдэрч хэвцсэн Тэмүүлэн түүнлөө иргэн харан харилцан унсэлцэж эхэллээ. Хоёул тачаалын гал дээр цэгтэй хүрэн ойрт идлээгүй жаргалаа тэтэлцгээлээ. Бүх биесэн тавирч чөлөөтөө наргагүй тааваараа хөвтөх нөхрийнхөө өнгөрт наалцсан жаргал сэтгэл нь хансан байдалтай урал дээр нисгэж Тэмүүлэн ч гэсэн түүнийг тэмрэн авч хамар нүд хацар гээд зөөлөн зөөлөн үнслээ. Жаргал энэ үед химжээлшгүй хад жаргалаар бэлхаж ханда ямар их хайртайгаа улам ихээр мэдэрч байв. Мөн түүнийг энэ шүнш өөрийнхөө бодож байснаар цэнгэл жаргалын дэдийг идэлүүлж чадсандаа баяртай байлаа. Харин хамаг үеийн сулран тайвширч царайндаа нууцхан инээмсэгл тодруулан хевтээ ир нөхрөн сэтгэлийн толондоо зөвхөн халуунаа гарч бодмон төсөөлж байсны тэрээр яахан мэдэх билээ. Эднийг ингэж жаргаж цэнгэж хөвлөх зур хотоос зайдуухан тал хөндөд цэлмэг цасан шуурх сүрэн машин тагаан дахвж явлаа. Аль хайлгар намраар л найзууд нь өсөрөн орохоор шоны хавд хамттай явна шүү гэж ятгаад байсан болохоор хэд хоногийн өмнө зориуд цаг гаргаж анд явсан нь энэ байлаа. Уг нь тэдний хотоос гарахад цас баг зэрэг гихэл маалж байсан ч ингэтлээ их орчихно гэж хинж санаагүй ачаа. Ерөнхийдөө тэнгэр тогтун байсан болохоор гайгүй хаа гэж тооцоолж. Хоёр өдөр ол цомоггүй хоосон шахуу тавьсан зэлмгийн найзууд өнөөдөр өглөө хідэн цөө урчны бараа хараад ихэд баясчаа. Ашгүй нэг олдтоо оцхон дэ гэж бодсон тэд өдөржин шоны араас хөөцөлдлөө. Замаас гарч хатан хавцал даган алга болсон чоны мөрөөр хідэнтэй эргээд барааг нь олж харсангүй. Арай бүрий болсон хойно тэнгэр хангаач нэг л биштэй л ирэхээр нь бүгд буцхаар шийдэж эргэцгээлээ. Удалгүй битүү засан шуурх шуурч өмнөх зам нь бараг харагдхаа болсон тул тэд замаа олохгүй бодлон төөрч эхэллээ. Хамгийн урд игнэнд явах цэлмгийн машины араас яваа хиддэ гэрэл гарган урагшилж явна. Шунварг талтаа орж нилээд явсны эцэст нэг хэсэг газар бөөн хунгарлсан цас. Шуурга жаахан намдах тэрхэн агшинд бүдэг бадагхан харагдаад өнгөрөхтөл үгүй отоос нэг төв замд орох нь те гэж баярлсан сэлмэг хуртаа нэмэн урагш тархлаа. Гэнэт бөөн цасан хунгар тулаад ир хин алдад цаана нь том хар нүх нүднийх нь болгон тодроод ирэхэд сандарч тэвдсэн тэрээр тоормсон дээрэ байдаг чадлаараа гიშгэлээ. Нэг хэсэг газрын цас нь шуурад ингэж харлаж харагдаагүй байгаа та гэж бодч чамжихын зургүй гүн хар ангал руу нисэн холборч машин тагаанлаа. Тэрээр яг юу болоод өнгөрснийг ч анзаарч чадсангүй.
Нэг мэдэхнээ хамаг биен даагдхан болж хоёр хөлөө хөдөлгөж чадахгүй байв. Өмнөх хэсгээрээ доош харан шигдсэн машины урд тал нь дотогшоо чихэгдэж, хоёр хөлийг нь ямар ч хөдөлгөөнгүйгээр дарчаж. Маш их өвдөлт мэдрэгдэхээс гадна доош унахтаа машины урд талын шилийг тархиараа мөрөж, шил нь хагарснаас гадна толгой дох хэсгээрээ хацар нүдийн дахин цус урсаж байлаа. Бурхан, гэнэт юу болох нь вэ? Тэрээр намайг гаргаарай, энд хүн байна уу гэж байдаг чадлаараа өрлөж байлаа. Харин түүнд хинч хариу хэлсэнгүй. Хэсэг хугацааны дараа тэрээр дээр хүмүүсийн яна гүй ийм гүнзгий нөх гүй чалах байхад хардаг уу гүй ямар айхтар юм болов хурдлаараа тань хурдлаараа түргэн дуул гүй энэ онцгой байдал яач ба гүй машиныг нь араас нь яаралтай татаж гаргах хэрэгтэй гэсэн өөмөрч ойрлолцсон хашгирч дуулалцсан хүмсүүлийн дуу нэг хэсэг сонсогдож нэг бүдгэрснээ шимхи алдарлаа. Ухаан балартан унснаа тэр өөрөө ч мэдсэнгүй. Үргэлжлэл бий.